2021 оны онцлох 10 ажил. Дэлхийн нийтэд тархсан COVID-19 цар тахлын халдварын амаргүй цаг үеийг та бид хамтдаа даван туулж нэгэн оныг үдэж байна. Нөхцөл байдал амаргүй байсан ч нийгмийн бүхий л салбарт хийхээр төлөвлөсөн ажил, дэвшүүлсэн зорилго зорилтоо амжилттай хэрэгжүүлж, төсөвлөсөн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын олон ажлыг өрнүүллээ. Эдийн засгийн үзүүлэлт өсөн нэмэгдлээ. Хүн амын тоо дундаж наслалт сүүлийн жилүүдэд тогтвортой өсөн нэмэгдсээр байна. Жил дараалан 3 ихэр үрсээр бүл нэмж аймгийн хүн ам 90,500 гаруйд хүрлээ. 8,900 орчим малчин өрөх мал сүргээ 5 төрөл дээр нөсгөн үржүүлж 3.3 сая гаруй толгой малтай боллоо. Цар тахлын халдварын улмаас аж ахуйн нэгжийн үйл ажиллагаа үйлдвэрлэл үйлчилгээ хязгаарлагдсан ч дотоодын нийт бүтээгдэхүүн 578.3 тэрбум төгрөгт хүрч татварын орлого 11-р сарын 30-ны байдлаар 15.8% өслөө. Ховд аймаг Монгол улсын шилдэг аймагаар шалгарлаа. Ховд аймаг 2020-2021 онд нийгмийн бүхий л салбарт хийхээр төлөвлөсөн ажил, дэвшүүлсэн зорилго зорилтоо амжилттай хэрэгжүүлж, хөдөлмөрч хичээнгүй ард иргэдийнх хамтын хичээл зүтгэлийн үр дүнд 2020 оны ажлаараа тэргүүлж, Монгол улсын шилдэг аймагаар шалгарсан түүхэн амжилт үзүүллээ. COVID-19 халдвараар өвчлөсөн 20,000 гаруй иргэдийг эмчилж эдгэрүүллээ. 2021 оны 3-р сард Ховд аймагт коронавирусны анхны тохиолдол бүртгэгдсэнээс хойш бэлэн байдлыг хангах ажиллаж, халдвар авсан 20,000 орчим иргэдийг эмчлэн эдгэрүүллээ. Мөн суурин болон явуулын цаг ажиллуулж иргэдийг коронавирусны халдвар илрүүлэх шинжилгээнд үн төлбөргүй хамрууллаа. Зуны ихэнх сарудад Ховд аймагаар 14,500 гаруй тээврийн хэрэгсэл дайрын өнгөрч, COVID-19 цар тахлын халдвар оргил үедээ хүрсэн. Энэ үед халдварыг эртилрүүлэх иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг шуурхай, чанартай, хүртээмжтэй хүргэх үүднээс нэг цагийн үйлчилгээний төвийг байгуулсан нь Монгол улсад жишиг төв боллоо. Онцлогоо шинжилгээний төхөөрөмжтэй боллоо. Бүсийн онцлогоо амжилгээний төвийн вирусологийн салбар лабораторийн тасаг, зоон үзэн өвчин судлалын төв COVID-19 халдварыг богино хугацаанд шинжлэх, урвалж ялгах автомат төхөөрөмжтэй боллоо. Мөн булган сумын нэгдсэн эмнэлэгт зөөврийн эрентгэн аппарат олголоо. Ингэснээр булган, алтай, үинч суманд амьдарч байгаа 30,000 орчим иргэд эрентгэн дүрс оншилгоог орон нутгата хийлгэж өвчнийг эрт үед нь илрүүлэх боломж бүрдлээ. Мөн иргэдэд эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээг шуурхай хүргэх үүднээс өрхийн эрүүл мэндийн 6 төвийг унааж боллоо. Эцэлтийн ерөнхий шалгалтын дундаж оноогоор улсад 6-р байранд шалгарлаа. 2020-2021 оны хичээлийн жилд эцэлтийн ерөнхий шалгалтын нэгдсэн дүнгээр улсын хэмжээнд 6-р байранд, монгол хэлний хичээлээр 2-р байранд, математик, англи хэл, нийгмийн ухааны хичээлээр эхний 10-р байранд шалгарлаа. Чадварлаг багш оюутан сурагчийг шалгаруулан урамшуулна. Аймгийн засаг даргын санаачилгаараа чадварлаг багш оюутан сурагч хөтөлбөрийг боловсруулж, хүүхэд нэг бүрийг хөгжүүлж, массын сургалтаар амжилт гаргасан багш нарыг чадварлаг багшаар шалгаруулдлаа. Эсэлтийн ерөнхий шалгалтад 800 оноо авсан 5 сурагч, тэднийг бэлтгэсэн багш нар 750-аас дээш оноо авсан сурагчид эсэлтийн ерөнхий шалгалтын дундаж оноогоор аймагт эхний 3 байранд шалгарсан сургуулиудыг шагнаж урамшууллаа. Мөн орон нутгад эрэлттэй мэрэгжлээр суралцж байгаа оюутан залуусд сургалтын дэмжлэг үзүүллээ. Хөгжил политехник коллеж цэцэрлэгийн шин сургалтын төвтэй боллоо. Хөгжил политехник коллежийн 960 хүүхдийн хичээлийн байрны өргөтгөлийг улсын төсвийн 5.2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар барьж ажиглалтад хүлээн авлаа. Жаргалан сумын 9-р цэцэрлэгийн шил барилга, 10-р цэцэрлэг, 7-р цэцэрлэгийн барилгын өргөтгөлийг барьж ажиглалтанд оруулаа. Ховдын тамирчид Монгол улс төдийгүй Дэлхийд нэрээ гаргалаа. Булган сумын харьяат чөлөөт үхийн олон улсын хэмжээний мастер болдгоо. Токио 2020 зуны олимпийн наадмаас хүрэл медаль хүртлээ.
Ховд аймгаас дөрөн гарсан 2 дахь олимпийн медальтан анхны эмэгтэй тамирчин болох бодор туяагийн түүхэн амжилтыг үнэлж 2 өрөө байраар урамшууллаа. Зэвсэгт хүчний 123 дугаар ангийн ахлагч даваа жамц хэд холын гүйлтийн дээд амжилтыг тогтоож 2127 км замыг туулсан түүний амжилтыг үнэлж 2 өрөө байраар шагналаа. Ховдын тарвс хоол ундааны баярыг зохион байгууллаа. Ховд аймаг жилд дунджаар 5000 гаруй тонн тарвс хураан авдаг. Орон нутгийн брэнд болсон тарвсаар 20 гаруй нэр төрлийн зууш, коктейл, десертний цуглуулгыг бэлтгэж Ховдын тарвс хоол ундааны баярыг зохион байгууллаа. Энэхүү үйл ажиллагааг зохион байгуулснаар тарвсыг нэмэн өртөг шингэн худалдаалж, жуулчдыг татах, эдийн засгийн өрөгөөжийг дээшлүүлэх боломж бүрдэнэ. Мал сүргээ өсгөж тариалалтын хэмжээг нэмэгдүүллээ. Малчд 2021 оны хавар мал сүргээ 5 төрлөөр нь өсгөж төлөө 98.3% болж ирлээ. Манхан сумын Баянгол багийн малчин Нэм Даваагийн хотод ихэр ботго мэндэлж мал сүргийн буян хишиг жилээс жилд аривжин дэлгэрсээр байна. Мал аж ахуйн салбарт олон жил үр бүтээлтэй ажиллаж байгаа Даривс сумын Булг багийн малчин Цэрэн дөрж байна. Монгол улсын хөдөлмөрийн баатар Мөнх хайрхан сумын Хаг багийн малчин Бад тулга Монгол улсын Гавьяат малчин Сол бүртлээ. Газар тариалангийн салбарт 3200 орчим хүн 2852 га талбайд тариалалт хийж тариалалтын хэмжээг өмнөх оноос 249.7 га-гаар нэмэгдүүллээ.